Сайн байцгаана уу? The Mongolian Family 10,000 subscriber тай боллоо. 10,000 subscriber тай болсон амласан ёсороо та бүхэндээ Mongolian Family бид нэр 6 азтай үзэгчээ шалгаруулж урамшууллын бэлэг гардуулахар боллоо. Тийм, гурав нь Монголоос. Гурав нь гадаадд байгаа монголчуудаас шалгаруулж авахар болсон. За, тэгэхээр бэлгэнд нь юу байгаа вэ гэхээр гурван азтай Монголд байгаа хүмүүс бидний энэ өмсөж байгаа The Mongolian Family гэсэн цамц бэлэглүүлнэ. Мэдээж та нарт таарсан арзмай. Хүүхдийн ч гэсэн цамц байгаа. Яг энэ цамцаа харуулж. Атлаа харуулж. Артны юм байгаа. Гадаадд байгаа үзэгчүүдэд юу гэхээр болсон бэ гэхээр бид нэр Unitel-ийн IP77 буюу Монгол руу үнэгүй ярих боломжтой үйлчилгээний бүтэн нэг жилийн дугаар эрэхтэй Гурван хүн бэлэглэх болно. Удахгүй цагаан сар болох ч яваа. Тэгээ гадаадд байгаа хүмүүс маань Монгол руугаа нөө ар гэр бүлийнхэн, тэгээ найз нөхөд, хамаатан садантайгаа үнэгүй ярих боломжийг олгод юм уу. Тэгээд хөгшин настай хүмүүс маань хүн болгон интернетээр үнэгүй ярих бас ухаалаг утас хэрэглэж мэдгүй байгаа. Тэгэхээр Unitel-ийн IP77-г гадаадд байгаа хүмүүстээ өгвөл их хэрэг болох юм болоо, тус болох юм болоо гэж бодсон. Бид нар бас өөртөө хэрэглэх дуртай учраас тэгээд тэр үйлчилгээг та бүхэндээ санал болгол Монгол руу ярих нь их хялбар байх хаа гэж бодсон. За, тэгэхээр азтай хүмүүсээ шалгаруулахын тулд та бүхэн манай Mongolian Family-гийн Facebook руу ороод энэ бичлэгийг share хийгээрэй. Mongolian Family-гийн Facebook болохоор Marla Тэмүүжин гэсэн Facebook байгаа. Одоо энэ ингээд тавьчих. Дээрээс нь бас YouTube-аас үзчихвэл Facebook-ийнхаа линкийн доор тавьчих. Тэгээд манай Facebook руу ороод энэ бичлэгийг share хийснээрээ та нар ялагч болох боломжтой. Яй! Манай энэ бичлэгийг share болсон бүх хүмүүсүүдийн нэрийг шалгаруулдаг тийм вебсайт руу оруулаад азтайгаар нь тийм random нэрийг гаргаж ирэх байгаа. Тэгээд тэр сонгогдсон нэрийг бид нэр лавлж шалгаад манай бичлэгийг үнэхээр үздэг, subscribe хийсэн, манай Facebook page, Instagram-ыг like байсан хүн байна уу гэж тэрийн давхар шалгаж байгаа бэлгэнүүд өгье шүү. Үнэхээр манай бичлэгийг үзэх дуртай, манай YouTube page subscribe хийсэн хүмүүст бэлэг өгье гэж хүссэн болохоор тэгье шүү. Yep. Facebook дээр урамшууллын маань хугацаа 2 сарын 23-нд дуусах байгаа. Манай урамшуулалд идэвхтэй оролцоорой. Тэгээ энэ бичлэгийг одоо share хийгээ. Тэгээд амжилт хүсье. Компьютер дээр хэдэн товч дараад байна. Азтай болох боломж шүү. Манай бичлэгийг байнга үздэг хүмүүстээ маш их баярлалаа. Өшөө олон subscriber-тай болох болгондоо та нарт ийм гоё урамшууллын бэлэг өгж явах болно. Тэгээд бид хоёр Mongolian Family бичлэг хийж эхэлснээс хойш та нартайгаа айгуу дотн, зөндөө олон найзуудтай, хүмүүстэй ярилцаж танилцсандаа маш их баяртай байгаа. Yep. Тэгээд та бүхний дэмжлэг, тэгээд урмын сайхан үггүйгээр бид нар энэ хүртэл, өдөө хүртэл явах бас хүндрэлтэй байхасан баг. Тэгээд бид нар үргэлж дэмжиж явдаг, манай бичлэг үздэг бүх хүмүүстээ маш их баярлалаа. За, тэгээд Mongolian Family YouTube дээр удахгүй шинэ бичлэг дээр уулзъя. Yep. Баярлалаа. Баярлалаа.